Засан байна уу? Жаа өнөөдөр ертөнц ялдуу сонирм 20 гэсэн сэдвэр өргөдлөлөө ярилцъя. За 19 дээр нь ерөнхийлөгч Байденгийн энэ Украин Оросын танд сэтгэл зүйн байдал хоёо өшөө орсол гэдэг сэдвэр ярсан. За өнөөдөр Зеленский ерөнхийлөгчийн хувийн дайсан өшөө орсол. За тэгээ энэ дайнд хэрвээ Украинод ялгал ерөнхийлөгч Зеленский ямар нөхцөл байдалтай болох вэ? А дайнд ялгалтууд юу болох вэ? А энд тултай жирэг Зеленскийгийн сэтгэлж вэ? Энэ талаар ярих гэсэн бодолтой байна. За дүгнэлтээс нь хэлбэл Зеленскийгийн одоогийн төлөвлөгөө бол энэ Азов батальоныг Оросын чирэгт ялгалтаасаа гэж хүсэж байгаа. За ер нь тултай жирэг энэ Азовуудыг Оросын чирэгт устгаалах гэж за Украинд дүнгсэд тултааныг өрнүүлж байна. Зеленскийгийн хамгийн хүсэж байгаа зүйл бол дайнд Украинд ялгалтаасаа энэ дайнд Оросын чирэгт нью нацистууд алгадад дуусгасаа гэж ингэж жалварж байгаа. А тэгэхээр хүмүүс гайхаж мэдэн дээ. За Зеленский устдаж ирэг Украины төлөө Украины дайнд ялуулахын төлөө байлдаж байгаа. Өнөөдөр дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрж байгаа. А Америк барууны орнууд дэмжиж байгаа. Тим явдал хэжиж байхгүй гэж. А гэтэл Зеленский бол еврей хүн. За еврейн одоо нарийн бодлого ухааны талаар энэ ертөнцийн ялдуу санын гэдэг чуурал дээр нийт одоо өнөөдрийг багтаагаад 20 удаа ярьж байгаа. За энэ хийсэн судалгаа энэ түүхэнд дүгнэж үзвэл бол энэ байж болох зүйл юм. За энэ та ерөөсөн дуусчих уу? Үргэлжилж байгаа. Цааш та дайны байдал ямар болох вэ гэж хүмүүс хойбодон дүгнэж ярьж байгаа. За нэг хэсэг хүмүүс бол одоо цааш та дотооддон төрийн хувьсал үүсэж Зеленский сольж магадгүй гэсэн ийм таамаг төвшүүлж байгаа. За энэ нь устай жир ус дайны жогсоох. А тэгээд ер нь устай жир Украины дотооддон ч гэсэн одоо ч гэсэн нам бүлгүүдийн дотор Оросын талыг барьж байгаа. А ийм бүлэг бол хүчтэй оршиж байгаа. За тэд нар устай жир Зеленскийг буулгаад Оросын талыг барьсан часах байгууллагад магадгүй гэж ингэж ярьж байгаа. За ийм бол энэ яраа хэлчихэр хийх жамаар дайн жогсох болчихоо те. За ийм байдал хүрсэн ч гэсэн одоо Зеленскийгийн хувьд бол ашиггүй гэсэн үг л да. Айгуудын дайн дээр гарсан алдаа гэдэг ч юм уу. Маш олон хүмүүс барж маш олон бүтээн байгуулалт дэвлэгдэж гажир нутгаа алдаж байгаа. За энэний хариуцлагын хувьд жирэг Зеленскийтэй тоочж болж шүү. Хөрөл шорон сууж багдав. А тэрнээс илүү хүчтэй Зеленскийгийн дайсан болвол энэ Украины дотоод нь байдаг нью нацистууд юм л да. Шин нацистууд. Энэ гол төлөөлөгч юм л Азов батальон гэж. А Азов батальон бол төрийн эрхийг авчсан байгаа. Маш их нөлөөтэй байгаа. За энэ нөлөөлөлт нь устж ирэх ерөнхийлөгч байдаг. Тэдний одоо жааврар үйл ажиллагаа явуулж яддаг гэсэн ийм ойлголт байгаа. За энэ бол үндсэлтэй юм. А хэн бол Зеленский бол еврей хүн. А энэ Украин улс төл үндэсний чөнхөд багтна. А тийм учраас энэ дайнд хэрвээ Украинод ялах юм бол нэг нэсэс тодтолтой жир улам илүү хүчтэй төрийн эрхийг гард авах нь тодорхой. За энэ үед болтой жир Зеленскийтэй харилцаа тоочно. А тэрнээс өмнө ч гэсэн одоо энэ Оросын гард одоо үргэдэх бишээ. Энэ нацистуудын гард Зеленский үргэдэх болчоотой. А нацистууд бас одоо Оросын талыг барьсан хүнийг төрийн эрхлэгчээс өмнө болтой жир өөрийн төлөөний хүмүүсийг төрийн эрхэнд гаргая гэсэн сонирхолтой байгаа. А ийм учраас хэрвээ Зеленский хэрвээ нэг л хажгай гिचг юм бол өөрөө одоо хамгаалалт сайтай байж гэрөө хамгаалалт төрөө ингээд нэг л алтгал юм бол Зеленскийгийн хүнийгөөд нюнес тод төрийн эрхэнд гарах ийм магадлал маш өндөр байгаа юм.
За энэ утгаараа дайнд ялсан ч ялгцсан ч дайнд цаашаа үргэлжилсэн ч гэсэн одоо Зеленскийд бол маш ашиггүй нөхцөл байж байна. За Зеленский бол Монголд баг насаа өнгөрөөсөн. За аав нь Монголд 20 хэдэн жил амьдарсан Монгол элтэй хүн байсан. А тэгээд еврей хүн байгаа. Тэг өөрөнд жүжигч мэрэгчлээ байсан. Тэг кино хийгээд а энэ киноныхаа нөлөөлөлтөөр болтой жиг нарийн төлөвлөгдсөн. А энэ аргаар болтой жиг. А ерөнхийдөө одоо Америкийн нэг цул за тэрнийх нь чанартай жиг New Kong гэж ийм одоо бүлгэлүүд байдаг ча. Эд нарын дэмждэгтэйгээр ерөнхийлөгч болсон хүн байгаа. А тэгэхээр эхнээсээ аваад адагдаан туршилт ерөөсөн жижиг гэсэн үгтэй дүрд тоглож байгаа. Тэг ийм нөхцөл доортой жиг хичнээн дүрд тоглож байгаа гэсэн Зеленский бол одоо маш толгойтой, маш зүг ажиллаж байгаа. А ийм одоо еврей хүн байгаа. А тэгэхээр эхний хавд тултай жиг Зеленскийг хавд тултай жиг дайсна устдах юм. А Зеленскийн дайснуудтай жиг орс биш. Зеленскийн дайснуудтай жиг дотоод нь орж байгаа нацистууд. А тийм учраас энэ нацистуудыг Оросын гараар устгуулах ажлыг Зеленский одоо хийж байна гэдэг ойлголт байгаа. За энийг үстэй жиг албан ёсоор одоо ямар нэгэн хөвөл мэдээллүүдээр ярьсан зүйл биш ээ. А доогуур хүмүүс л одоо ярьж ирэх гэсэн үг жаа. Ийм юм би одоо сонссон байна. А тэгээд энэ өөрийн бас хийсэн судалгаа ажиглалт дээр толгуурлаад үчигтэй жирэг энэ бол үнэхээр байж болох хөвлөр юм а гэж ойлгож байгаа. Тэгээд энэ бол ерөнхийдөө авч хэлэх юм бол шүү дээ. Бүгд таамаг. Ямар ч одоо үндэс барь байхгүй. Албан ёсоор одоо хариуцлагатай албан байгуулагч юм уу хүмүүс одоо ярдгаж байд биш ээ. Зөвхөн одоо судлаачд хов хүмүүсийн төвшүүлж яддаг санал. А ирээдүйд ийм юм болж магадгүй гэсэн юм жийл. Энэ new nationalist улстай жирэг Украиний ард түмэн бүгд төр биш гэсэн үг. За энэний дотор улстай жирэг туйширсан ийм хэсэг бүх хүмүүс жиргээ ирэхэд гарсан. А өнөөдөр улстай жирэг Украиний одоо тэр дайм болж байгаа бүсүүдтэй улстай жирэг. Энэ new nationalist бол байлдаж байгаа. За энэ new nationalist бол 14 онд нас эхэлж одоо эрчимтэй одоо ерөнхийдөө үүсгэн байгуулагдсан гэдэг юм уу. Албан ёсоор үйл ажиллагаа эхлүүлсэн. А тэгээ энэ нацистууд тултай жирэг хамгийн түрүү зориг нь тултай жирэг бол та. Сэмүүдд нь эсрэг гэсэн ийм зорилготой байгаа. Энэ сэмүүдийн тултай жирэг бол еврей бас багтаж байгаа юм л. Исламын шинтэй үндэснүүд багтаж байгаа. А тэгээд еврейчүүд багтахтай жирэг одоо Украиний тултай жирэг еврейчүүд бас чөлөөд юм. Ягаад үгүй бол энэ еврей хүмүүс тултай жирэг дилектээ одоо тэр эдийн засгийн эрх мэдэлтэй улсад нөлөөтэй байж идэг байгаа улс орн болгон ба. Тэгэхээр Украинд ч та еврейчүүд одоо 100,000 орчим 10,000 еврей хүмүүс байж байгаа. А энэ улстай жирэг Украины эд баялагийг барин гартаа хийсэн байна гэдэг ойлголт энэ Украинчуудад байдаг байсан байна. А тэгэхээр энэ еврей хүмүүсүүдийн улстай жирэг одоо хөөж жайлуулж ийж бид энэ улс үндэснийхээ эрх мэдлийн үр дэг гартаа оруулдیں۔ Эд баялаг эжин суя гэдэг үгнээс улстай жирэг нь new nationalist үйл ажиллагаа явуулж ирсэн байгаа. Ангиж хэлсэн ярсан зүйлүүд байж байна. Одоо өнөөдөр ч гэсэн YouTube-ийг сайгаа очих юм бол тэр new nationalist жолоочуд бидний бид ажиллагаа болтой ч хэрэггүй. Еврей эсрэг гэж хэлж ярьж байгаа нь тодорхой байж байгаа. Одоо устгах чагаагүй юм болов. За энэ бол Андрой Блицкий гэсэн энэ юугийг Азов гэдэг одоо батлын үүсгэх юм байгаас 14 онд. А тэгэд улсын хурлын гишүүнэр олон жис ус 19 он хүртэл а өөрийн гэсэн намтай ийм National Crops гэдэг намын одоо тэргүүнээр ажилладаг. За энэ хүн бүлтэй жирэг өөрөө тэгж ярьчихсан байна. Энийн бүлтэй жирэг одоо Английн хөвөл мэдээлэлнтер дээр бол нийтэлж исэн. Одоо ч гэсэн одоо интернет бол байж байгаа. Тэгэхээр энэ бүгдийн бүлтэй жирэг өнөөдөр бүлтэй жирэг бол US-гээд энэ бол еврейсэр биш юм аа. Энэ бол Украинчуудын эрх шин төлөө гэж ингэж хүмүүс ер тайлбарлаж байгаа. А гисэн ч гэсэн энэ хуучин байсан баримтуудыг зөвхөд өч юм бол тэд нарыг хэлж исэн ярьж исэн хийж исэн үйлүүд нь гарч ирдэг. А тэгэд ягаад гэнтхэн одоо энэ нөлөөтэй зэрэг Зеленскийгээс өгсүүлээд а тэгэд тэр Коломоски гэсэн хүн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Азовыг өлтэй зэрэг нь new nationalist-уудыг ивент гэдэг еврей хүн юм байгаа юм. Тэгэхээр энэ еврей хүнийг еврей хүн одоо оролцсон одоо жохон байгуулалт нь хүртэл одоо Матан гэдэг нэртэй Матан Кашин гэдэг нэртэй еврей хүн одоо оролцож исэн гэдэг юм л даа. Одоо энэ Коломойский ягаад
тэтгэжсэн байх гэдэг чинь эднэр бол Коломойский бол Украины хамгийн том одоо баян еврейм. Тэгэхээр эднэрийн эсрэг энэ Украины үндэсний хөдөлтөнд өөрийн чадны хүчээр чиглүүлжсэн байх нь шүү дээ. Сүлэмний хүү эрийг. А тэгэхээр энэ еврейчүүд ухаантай уулзсан энэ нью нацистуудыг худалдаад авчиж ийн гэсэн үг. Өөр юм бол авчиж ийн гэсэн үг. Мөнгө хөхд. А тэгтээ чирэг эднэр яах вэ? Чадны хүчээр болтой чирэг Орсын эсрэг чиглүүлж. Угаасаа Орсын эсрэг, еврей эсрэг байсан. За тэгвэл еврей нутгад чирэг хамтарч байгуулаад оролцоод мөнгө санхгаар дэмжиж хэлэхдээ чирэг зөвхөн Орсын эсрэг үчиртэй. Ийм одоо бүлэг болж байгаа. А одоо хүмүүс яриад байгаа л да. Энэ юм тусдаж ирнэ. Нью нацистууд юм дотор. Еврей хүмүүс хүртэл байж байна. Тийм учраас энэ еврейн эсрэг байгуулга өөрөөр хэлбэл хуучин Германы үеийн тэр нацист байгуулга биш ээ гэдэг. А гэхдээ энэ маань байна шүү дээ. Энэ байгуулгын ултаж хэрэг өөрөө хоргоггүй, өөрийн биесэн жайлуулах, өөрөө аюулгүй байхгүй гэдэс мөнгө санхүүгийн дэмжлэг өгчсэн байх юм байна шүү дээ. А тэгээд Зеленский хүртэл одоо дэмжиж хамтарч ажиллаа. Тэгээд тэр улсыг одоо ултаж хэрэг батлан хамгаалах чирэг гэж байгаа байхгүй юу? Улсын хамгаалалт чирэг гэдэг. А чирэг анг гэж байна Украинд. А тэрэс чагдаа гэж байна улсын тодор хойсох бол. Эннийхэн дээр ултаж улсын батлан хамгаалалт гэдэг ийм тусгай одоо чирэг юм. Дотоодын чирэг ангатай болчихсон байгаа юм. Энэ нь ултаж чирэг нь Азов одоо нью нацистуудаас одоо бүрлэгдсэн байна. Энэ дээр ултаж чирэг нь еврей хүний гайхамшигтай оюун ханд гарч ирж байна гэсэн үг л дээ. За тэгэхээр энэ шин нацистууд бол энэ Орсын эсрэг болсон байх нь шүү дээ. А тэгээд эцсийн бүлэгдэм болтой чирэг энэ өнөөдөр болтой чирэг үрдүн болтой чирэг тэд нарын бодлоос шал өөрчлөлөө шүү дээ. Тэр нуттай байсан орсуудыг хөөж гаргах тэр тусгаар тотонсон одоо улсуудыг одоо бучааж авах гэх мэт гэсэн иймэрхүү жарлагтай одоо байсан. А гэтэл өнөөдөр болтой чирэг Орсын чирэг орж ирээд тэрнээс хамаагүй илүү нутаг төвсгэрийг эдэлж аваад маш их одоо хөтөн сэтгэх ажиллагаа хийгээд маш их одоо хохирол амсаад байж байна. А тэгтээ жирэг энэ энэ хор ёр болготой жирэг бүгд одоо еврей хүмүүсийн гутгын хүмүүсэн эдэнтэй холбогдолтой байна гэдэг асуудал үүсэх нь байна шүү дээ. А хэрвээ энэ дайн дээр Украинод хэрвээ ялаад Орсын нутгаас хөөгд гаргачих юм бол дараагийн алхамдаа эднэр юу хийх үг гэвэл Украинд байж байгаа еврей хүмүүсүүдийг одоо жайлуулах энэ ажил эхэлнэ. Энэ тултай жир одоо Коломойский өгсүүлээд энэ Зеленский өгсүүлээд одоо тэнд байгаа еврейчүүд өртөж эхэлнэ. Одоо жинкнэс еврейн эсрэг эхлээд одоо Орсын эсрэг нацистууд басна одоо дараа нь жив жинкнэс еврейн эсрэг нацистууд бол чаврах. Ийм аюул бол одоо 100% байгаа. Авар 200% байж энэ үнэнхүү хэрвээ дайнд ялах юм бол. Тэгэхээр угаасаа одоо энэ чурал ертөнцийн илүү сэрэмтэй чурал дээр маш тодорхой ярьсан. За энэ тултай жир Орс болоод еврейгийн хоорондох тэмцэлж өрчл юм а 2600 жилийн өмнө жүгэн ч гэсэн байна. Энэ Израилийг одоо устдаг хамгийн гол дайсан бол Орс юм а гэдэг. Тэгэхээр энэ Орсыг устдаг ер толгоон дилэгдэхгүй гэдэг ойлголтууд байгаа. Тийм учраас Америкт байхны эрх мэдэлтэй Америкийн төрөж хараас нь удирдах га тэр үстэй чирэг deep state гэж байгаа тэр далж усын гажир. А тэгэхээр new con тэр гэсэн ийм бүзгэлсүүд үжил номлолттой. За эднэр устдаг чирэг Орсыг хүчгүй хүч дөрөлтуулах зарлагаар одоо энэ Украины дайны үстэй чирэг сэтэж хийгэж байгаа. Тэгэхээр энэ дээр үстэй чирэг хэрвээ өнөөхөө тэгээд Орсын хүч нь одоо сулдах юм уу гэж юм одоо сайн мэдгүй. Энэ үстэй чирэг энэ дайнд өнөөхөө тэд нарыг хийсэн. Тэд нар одоо чаанаас одоо дэмжиж байгаа шүү дээ. Мөнгө санхгүй чивсгээр одоо маш их дэмжиж. А тэгээд тэрнийх нь үстэй чирэг өмнөөс нь Украинчууд байлдаад. Тэгээд Украинчууд дайнд ялаад гараад ирэх юм бол Украин гэдэрхэн дахиад еврей хүмүүс эсрэг босох ийм болж байна. Тийм учраас Зеленский өнөөдөр төлөвлөж байгаа жийл. А магадгүй Зеленскийн чанаас нь устдаж удирдан чиглүүлж байгаа хүчин байдаг юм бол болоо. Энэ Орсын хүчээр эхлээд Украинд байж байгаа нацистуудыг устгах энэ ажиллагааг хийлгэж байж болох юм а гэдэг ийм таамаг юм байна. А тэгэхээр энэ бол бидний бодож байгаа юм шиг одоо нэг тусгаар уулсан байна. Тэр зүүн одоо Орос төвтлөд орчсон. Орсон улстай зэрэг Путин гэдэг дарангойлогчтай юм байна. Тэгээд тэрний эрх ашиг хамгаалахын төлөө энэ баруунны улсууд нь одоо дэмжиж Украиныг дэмжиж байгаа юм байна. Украин улстай зэрэг өөрийн нутаг төвснийхэн бүрэн бүтэн арчил эрх чөлөөнийхэн төлөө байлж байна гэж бодож байгаа. Энэ бол их өнгөчгөн юм. А чаталт нь зэрэг машин нарийн мөртлөө маш жижиг сажиг гэж хэлэх мөртлөө
маш төвхтэй одоо ийм зүйлүүдтэй зэрэг хотголдож яадаг. Тэгэхээр нацистууд, нью нацистууд зэрэг үндэстний үжилийн одоо гит үндэстний үжилийн байгууллага тэр нь юу нь одоо муу юм бэ гэж томос бодож яж магадгүй чинь улс үндэстнийхэн төлөө өөрийн үндэстний хэрэгшин төлөө тэмцүүл таарна гэж. А гэтэл энэ нью нацистууд гэдэг нэрийг олоод ирэхтэй зэрэг юу гэдэг зэрэг үндэстнийг үлдэх зэрэг. Тэр жирийн эх оронч тийм үндэстний хайрлах үжил биш. Насыг хийс гэж ялахгүй, ир юм гэж ялахгүй, сайн муу зүг буруу гэж ялахгүй, бүгдийг одоо устгах ёстой гэдэг ийм ойлголт, томоглол устгалт хийдэг, геносайд хийдэг ийм одоо бүлэглэл хэлж байгаа юм. Орос хүн юм бол одоо бүгдийг устгах хэрэгтэй, алах ёстой. Ангид тултай жин 14 оноос хойш энэ Оросын Украины нутга дээр амьдарч ирсэн орсуудын тултай зэрэг маш олоор нутга зэрэг гэрчээгээр алсан, тамлсан ийм үйл явдлууд байж байна. Энэ улсын дайнаас за энд нөхдөд нас барсан хүмүүстэй жирэ төм гарыг олчсан байдаг. За энэ хүний эрхийн дэлхийн хүний эрхийн байгууллагаас гаргасан мэдээлэл хүртэл байдаг. А энэ дээр бол 2021 онд энэ Азов болготой жирэг тийм террорист байгууллага мөн гэж таа. Эний хөвтэй жирэ нью нас болоо жохон болсон гэд 2021 оны олон улсын террорист жохон байгуулсан дотор бичгдээд орчсон байсан байхгүй юу? Тэгсэн чи энийг устай зэрэгэн дай гэсэн дараа арилгаа хийчихсэн байна. А иймэрхүү байдлаа. Тэгэхээр энэ өнөөдөр устай зэрэг Оросыг шүгэмжилж Украинд дэмж хаян чохон байгуулгаж байгаа учраас энэ төр Украинтай холбогдлоо ямар нэгэн ашиггүй мэдээллүүдийн устай зэрэг нь олон улсаараа устгаж арилгаж байгаа. Тийм одоо тиймэрхүү нэлээд одоо тийм одоо гудамшигтай ийм үйл явдлууд болж байгаа. А тэр хүний эрхийн байгууллагуудын гаргасан тэр одоо мэдүүлэлтэн тэр бол одоо жагсаага бичсэн байна. Одоо энийг хөлтэй жирэг хайх юм бол одоо гараад ирж байна. Одоо энэ нацистууд хөлтэй жирэг хэрхэн одоо хүмүүсийг гэрчхийгээр одоо альж тамлж хорлон сүйтгэжсэн тухай. А тэгээд энэ удаагийн дайн дээр бол бас энэ маш олон үйл явдлуудыг энэ нацистууд өөрсдөө одоо хийж байгаа явдлууд маш олон байж байна. Энэ Оросын чирэг бол тэр жирийн иргэдийн альж байгаа юм уу? Тэрийг одоо өрөвгөн харалтан болгож байгаа юм бол байхгүй. Тэр бол чирэг ангуй шүү дээ. Тэр зөвхөн чирэгтэй байлдаж байгаа. Тэгээд жирж үсэг энэ үйлдвэрлэж юм уу? Эсвэл нацистууд байд болж шүү гэсэн газрыг одоо дэлгэчж байгаа. Тийм дэлгэчлээс өмнөс мэддэж байгаа. Тэнд байгаа жирэг ирэх үед одоо орхиж гарах ёстой гэсэн мэдгдлүүдийн одоо дараа өгж ирсэн юм байгаа шүү дээ. Тийм ямар нэгэн одоо Оросын чиргүүд бол ямар нэгэн тийм хувь хүмүүсд ямар өшөө орсол байхгүй. Тэгээ алах шаардлага юу ч байхгүй гэсэн. А тэгэхээр бол иргэдүүд нустай жир боо гараад Оросын жиг өдсөн мэдээ буудах юм уу? Хуучин мустай жир шилэл авах гэмт тэр одоо дайны эхний өдрүүдэд касурын хийгээд одоо тэм чивсэг бэлтжилээ шүү дээ жир иргэдүүд. А тэрийгэ барьчихад шиднэг өдрүүдээс нь буудах таараа шүү дээ тэр чинь. Юу жирийн хүмүүсээ өөрийгөө хамгаалах хэрэг байдаг үсттэй. А гэтэл энэ Украины чиргүүд тэр тусмаа энэ шин нацистууд болвол харин тийм биш үжин ядаж байгаа. Эднэр манай улс орны төрөмхөлж ижилж байгаа. Эднэр бол дайс. Эднэрийг устгах хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр нутгатан байж байгаа тэр орсуудыг үжин ядаж байгаа юм л да. А энийг хөлтэй чирэг одоо алах хэрэгтэй. А тэрнээс гадна үү шүү дээ. Украины тал бууж өгсөн, Оросын тал бууж өгсөн байж магадгүй. Тэдний тал яа барьсан гэдэг иргэдүүдэд бас маш их одоо өшөө орсолттой байна. А энэ улстай жирэг ам нан там чам болчихсон байна шүү дээ. Маш их одоо чиргүүд орж ирээд өөртөө байлдаж байгаа учраас өөрийгөө хатдтхийн төлөө ямар ч одоо муу муухай ажил хийх бэлэн байна. Одоо жишээ нь химийн жигсэг хэргэлдэг ч юм уу, чумийн жигсэг хэргэлдэг ч юм уу, иймэрхүү юм гарах юм бол Оросын талаас биш нэ Украины талаас гарах болчтой байна л да. А тэгээд энэ улстай жирэг Оросын талаас хийсэн гэж одоо харуулах ийм одоо сонирхолтой байж гин. Өөрийгөө хамгаалж үлдэхин тэлт одоо юу ч ихэс бочихгүй байна шүү дээ. А гэтэл орсуудад бол тийм сонирхол байхгүй шин. Дил бол дилдэ дилгүй нохроод гар л ямар ч одоо тийм жирийн иргэд ч юм уу эсвэл Украины нутагдад ч юм уу ямар нэгэн одоо хохирол учруул яа гэсэн тийм сонирхол өнд огтхонж байхгүй шүү дээ. Тийм сэтэл байхгүй гэсэн үг байхгүй. А тийм учраас энэ тэр бүчээд бас хэрэг ч юм уу тэр театрыг дэлс явуулдал ч юм уу энэ дотор устдаг жирэг нацистууд их олоотой. Нацистуудын үжин ятгах сэтгэлгээ Оросын жирэгдлээ жирэг хэрэг нөмөр сонирхолтой энэ энэ сэтлүүдийн үднэс болж байгаа юм. Тэгэхээр эд нарын устдаг жирэг үжсэн харсан гэрчилж байгаа юм сэтгүүлчд байж байна. А гэтэл тэд нарын энэ дуу хоолой болтой жирэг бас энэ алвисны хөвд мэдээд төр гарч ирэх болж байхгүй. А жоргтой хилж байгаа ярьж байгаа одоо хүмүүс бол одоо чахасан байж байна. Олон улсын одоо хүний эрхийн байгууллага төрөл мэдүүлж байна шүү дээ.
Энэ хүн бомба хийх арга одоо их хэрэгжилж байгаа хгүй амьд бомба гэж хэлээд байна л да. Энэ хэрвээ орон суучийн газар ч юм уу үйлдвэрлэл ч юм уу ямар нэгэн газар хэрвээ Украина ч юм уу эсвэл Орос халтай ч юм уу ерөөсөн жирийн хүмүүс байх юм бол Оросын чирэг дэлгэрч чадахгүй буудаж чадахгүй байна. Тийм учраас энэ дайнд логдож байгаа түрмхэлд өртсөн Украины нью нацистууд бол энэ арга их хэрэгжилж байгаа юм аа. Харин ч энэ Оросын чиргүүд бол ерөөсөө маш мэрэгдлийн төвшөнд маш сайн байлдаж байгаа. Энэ жирийн иргэдүүд ерөөсөө хөнгөөхгүй байна. Маш бага өртөж байна. Ямар нэгэн байшин барилгад идэвчлэх гэдэг жирэг тэнд болтож өртөж байгаа. Жирийн иргэдүүд маш чухам байна. Жирийн иргэдүүдийн халтаан болсон тийм төрөмхөлийн ажиллагаа ерөөсөө баргал хийхгүй байж байгаа. За энэ бол маш сайн хэрэг. Энэ бол мэрэгдлийн төвшөнд хийгдэж байна. Манай монголчууд байлдаж байгаа шүү дээ. Манай халингууд манай өвөрятууд тэгээ тува тэгээд манай Монгол үндэстэнд нь улс байлдаж байгаа. Тэд үстэ жирэг маш зүв байлж байна гэж би хэлмээр байна. Одоо нөгөө нэг нь устэ жирэг тэр төмөрлөгийн үйлдвэрийн асуудал одоо үүсэж байгаа шүү дээ. Энэ төмөрлөгийн үйлдвэр ягаад гол төв байна вэ гэхдээ жирэг нь Азовын болтой жирэг үүрнэ. Энэ нью нацистуудын үүрнэ энд байдаг юм байна. Тэр гажир дор устэ жирэг 20 хэдэн километрийн урттай одоо машин нарын жохон байгуулттай нөхөйтэн дэнэ үе чохогдсон одоо Төмийн дайны үе дотор нь бүр хорогдож нуухтахаар бэлтгэгдсэн. Тэрнээсээ шинж маш сайн жисэн сайжирулсан. Энэ гажирын устдаа жиг Азовт устдаа жиг өөр эко үндсэн устдаа жиг өөрийн суурин гажиран болгодог юм байна. Тэгээ энэ дотор устдаа жиг олон иргэдүүдийн оруулаад байрлуулсан байгаа. Энийн устдаа жиг Оросын чиргүүд гараачи гэдэг байгаа. Гэсэн чинь чан нацистууд устдаа жиг дээр гарахгүй байхгүй юу? Гарах юм бол гарна гэж оролцсон хүмүүс боддог ч юм уу, тамлдаг ч юм уу, айлгадаг ч юм уу, ийм байдлаар. Эднэр гараад явах юм бол шууд Оросын чир бөмбөгдөд нэгэлдэр устгахчих учраасаа тийм болж олохгүй. Энэний төлөө болтой жир хүн бомбо хийчих юм. Тэр хүмүүстэй жир тэр орны орхиж явж чадахгүй байгаа барьчаанд орчихсон байж тэр өөрийнхөө иргэдүүдийг тэр барьчаанд орчихсон байна. Энэ устай жир Оросын чирэгтэй хамаа байхгүй юм. Аян чин тэр Украины тэр нацистуудын хийж байгаа үйл ажиллагаа юм аа. Тэгэхээр энд насаа барж байгаа хүмүүсийн дийлэнх нь устай жиргийн нацистуудтай холбогдлолтой байна. За дараагийн бас нэг буруу ойлголт нь юу гэвэл энэ дайн дээр манай халимгууд, буриадууд их нас барж байна гэж одоо яриад байна да. Оросууд устай жир манай үндэстнүүдийг одоо жир дайнд явуулж жирууд одоо устгах ажиллагаа хийж байна гэж. Энэ бас буруу ойлголт юм аа. Ялгаа байхгүй одоо Оросын жалгуучдсан дайнд нас барж байна. Энэ чинь дайм болчихсон байх шүү дээ. Тийм хэрэгсэн тэр улсын бүрэлдэхүүнд багтаж байгаа. Оросын холбооны улс бол Оросын холбооны улс. Бүгд найрамдах улсуудаас бүрэлдсэн юм холбооны улс. Энэ бүгд найрамдах улсынхаа дотор нь Буриатын бүгд найрамдах, Халимгийн бүгд найрамдах, Тувагийн бүгд найрамдах гэдэг нь манай Монгол үндэстнээ бүгд найрамдах улсууд байж идэг. Тийм учраас энэ улсын бүрэлдэхүүнд байж байгаа учраас чирэг дэх нь тэдний үүрэг шүү дээ. Мэдээж дайм бол байлдана. Байлдаад ялвал тэд нар ч ялж гин, манай монголчууд ялж гин. Ялгадвал бид нар ч гэсэн ялгадвал ээж гин, манай монголчууд ялгадаж гин. Орсын холбооны улс хөгжид дэвшиж сайн сайхан болж байвал тэнд холбооны бүгд найрамдах улсууд ч гэсэн амьдрал нь сайжин, жаргалтай сайхан амьдрна. Дайнд ялгадаад өр төлөөсөнд орж гин, алгадаж гинэ гэвэл бол мөн тэр хамт одоо орсуудтай хамт одоо жаргалж болонго одоо хамтгаж явж гинэ гэж ойлгож болно. Тийм учраас тэр Америкийн талын одоо бодлогыг тайлбарлаж ярьж байгаа. Ерөнхийн одоо бодлого гэж байгаа шүү дээ. Одоо өнөөдөр болтой жир Оросд хэлэх нөгөө нэг арга болтой жир дотоодоос нь ялгаа байхгүй одоо Украинд авчих арга хэмжээтэй адилхан энэ Оросд ч гэсэн тийм юм болж байгаа. Оросын Путиныг одоо унгах. Дотоод нь одоо хаглах. Эсрэг улс төрийн хүчин, эсрэг намын болтой жир дэмжих. Тэгээд төрийн хавсцал энэ төр хийлэх. Ийм ордлогуудыг болтой жирэг чаанаас нь бол жохон байгуулж байгаа. Энийхэн жирэгч бас юу их хөөхтэй жирэг үндэснүүдийн хаглах. Холбооны бүгдээр утгуусын тусгаар ус болох гэж оролдог. Жишээлх юм бол одоо энэ дайнд буриадууд нас барж чинь, халимгууд нас барж чинь одоо жирууд жохоомлоор энэ яраа хэлгэн тэрийг гаргах. Тэрийн болтой жирэг маш дэмэргэх. Ийм байдлаар дотроос нь хаглах. Энэ ажиллагаануудыг хийж байна гэдэг юм уу. Бүгдээр одоо харж байна. За энэ одоо жишээ болоод одоо энэ жишээ нь одоо өчтөр манай цусар гавья цусар баруун болтой жин нүүрлүг одоо гурлж чуллаа шүү дээ.
Плэний их харамсалтай хэрэг. Эний одоо сайн жилье гэж одоо ерөөсөө магтан сайшиж байгаа юм биш. Гэхдээ ийм юм босны гонхтой. Ягаад вэ гэхдээ жирэг энэ цоцор бором гэдэг ч юм уу. Патуул гэдэг ч юм уу. Монгол хүү гэдэг ч юм уу. Иймэрхүү чөөхөн тооны одоо нөхдүүд Украиныг дэмжиж, Оросыг шүүмжилж, Оросын нэр хүндийг унгах гэж одоо оролдож байгаа юм. За энэ нь одоо юу болчих вэ? Тэр нь тусгаар тогтносон улс. Тэгээд тэрний иргэжлийн арчлын төлөөг дурах нь юу нь буруу юм бэ? Америкийн нэгэн улс, Японы баруун нэг улс бүгд одоо тэгж байгаа шттэ гэж хүмүүс ойлгож иж магадгүй. А гэхдээ энэ арчлал болоод баярчлал хоёр бол өөр юм аа. Энэ арчлал гэдэг бол аль хэдийн одоо Монгол улсад, Оросын холбооны улсад, Украин тогтчихсон. Бид нар бол тусгаар улс, арчлалтай улс. Дэлхийн дийлэнх улс ороод ганч хоёрхон улс дарангуултай байгаа шүү. Тэрнээс бусад улс оронд наачих нь ардчлал бий болоод 30 жил болчихсон байна. Тэгэхээр энэ дээр ерөөсөө ардчлалын эсрэг биш ээ. Тэнд ямар ч коммунист иглэм тогтоохын тулд байлдаж байгаа юм биш ээ. Ямар ч одоо ардчлал эрхчлөө шударга шиг устдгий улан дан гişээ гэсэн юм биш ээ. За энэ дээр болвол даяарчлалын эсрэг гэж яриад байна шүү. Даяарчлалын эсрэг гэдэг юм бол даяарчлал бол арчлал хоёр бол өөр юм байна. Даяарчлал гэдэг нь бол коммунизмын арчилсан Америк улсад дөрөөн хавлгасан хэлбэр, колоничлын шин хэлбэр гэж ярьж байгаа юм. Даяарчлал гэдэг нь бол юу гэвэл шүү. Улсын хил хязгаар харыг устгана. Үндэстнийг устгана. Тэгэхээр хэн ч гэсэн хаан ч гэсэн чөлөөтэй эдийн засгийн үйл ажиллагаа явуулна гэдэг ийм жаргалтай юм байгаа юм. А энэ нь сөрсөн эсэргүүцсэн улс үндэстнүүдийн чиргэн хүч хэрэглээд дарна устгана гэдэг ийм одоо мөрийн хөтөлбөртэй. Тэгэхээр энэ улстай жирэг коммунизмаас ямар ч ялгаа юм байхгүй шүү дээ. Тэгэхээр даяарчлалын одоо үндсийг онлыг тавьсан за энэ нөхцөл улстай жирэг энэ коммунист еврейчүүд Америкийн нэгэн улсад цогтож чад. Тэрний үжил санаандар тулгуурлаад тэрийг устдаж ир коммунизмын арчилсан улс орнд тэр нийгэм журмын арчилсан улс орнд хэрхэн хэрэгжүүлэх вэ? Арчлалын маягаар хэрхэн одоо хэрэгжүүлэх вэ гэдэг. Ийм зүйл устдаж ир баярчлал юм байна. Үндэсний өв соёлыг устдаж. Үндэсний өвх устдаж хай. За энд нь устдаж ир орж ирээд хүчтэй болсоо том болсоо орж ирээд өөрийн үйл ажиллагаа явуулна. Эдийн засгийн колони бол хүн амын колони бол энэ нь устдаж ир баярчлал юм байна. Энэний эсрэг байж байна. Улс болгон өөр өөр гэсэн өвөрмөч онцлогтой байна. Өөрийн түүх соёлтой байна. Өөрийн гажир нуттай байна. Өөрийн баялагтай байна. Энийг нь устдаж ир өөрийнхөө байлгий. Өөрийнхөө соёлыг хадгалж үлдээе гэдэг энэ санааны үүднээс энэ Оросын холбооны улс устдаж ир дайны тусгай үед ажиллагааг Украинд нутгад явуулж байгаа юм. За Украины нутгад төвсгэр дээр бас тэр Оросын Орос үндэстнүүд их байдаг юм шүү дээ. Тэр Жун, Руганск, Донецк гэсэн тусгаар тогтносон улс байна шүү дээ. Тусгаар тогтлон жаргалсан. Тэгэхээр энэ ч үндэсний өөр дүнч тусгаар тогтлон иргэшүүд. Тэгэхээр энэ иний яхалтар баруун улс руу хөлийн зөвшөөрдөггүй билээ. А тэр газар устдаж ирэх Орос хүмүүс жонглож байгаа. А тусгаар улс болох сонирхолтой байна. Оросын чарааны биш, Украины харааны биш. А гэтэл энэний хөлийн зөвшөөрөхгүй нэг нацистууд устдаж ирж аллаг гэтлэг хийж байгаа байхгүй юу? А энэ тустай жиг том гарын хүн нас барж үргэцсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ байдлыг тасалдж хацуулах үүднээс энэ Оросын холбооны улс бол чирэг дээрээ тусгай үйл ажиллагаа явуулж байна гэж ингээд тайлбар хийсэн байгаа. Тэгэхээр энэ бол үндэстний хөлөө да. Миний хувьд ч гэсэн олон монголчуудын хувьд ч гэсэн энэ бол жүйтэй гэдэг дээр бол санаа нийлж байгаа. Жишээлбэл бидний оршиж амьдарч байгаа улс үндэстний дотор ямар нэгэн чөнгө үндэстэн тусгаар улс болно гэх юм бол бид нар тэр хөлийн зөвшөөр хэрэгтэй шүү дээ. А тэрийг устдаж ирэх чиг орлоод дараад нухчаад тэр нь студийн хийж байгаатай адилхан. А тэгээд дээрэс нь устдаж ирэх Америк, Англи улсууд устдаж ирэх бүр чирэг жисг олгоод тэр тусгаар тогтолтой нухцсан дарж байгаа. А тэрнтэй адилхан үйл явдал шүү дээ. Энэ хэрэг бидний толгойдор хүссэн бол яах вэ гэж нөхдөд минь бодох хэрэгтэй байна. А тэгээд нөгөө нэг талдаа устдаж ирэх монголчууд Оросын талд байж байгаа. Чөөхөн гэдэг хүмүүс тэр гурлж чаас одоо цэсэр гормос тэр хэдэн хүмүүсээс гадна дийлэнх монголчууд бол энэ Оросын талд байж байгаа. Ягаад гэвэл Орос Монгол бол маш олон жилийн нөхөрс гарч байгаа. Монголын тусгаар тогтмол нэг л тажир Оросод хамгаалж ирсэн, хөлийн зөвшөөрүүлж ирсэн.
А гэдэрэг энэ Ялтын гэрээ 45 оны гэрээнд авалттай чирэг энэ Монгол улсыг олон улсаар Америк, Англиар хүлээн зөвшөөрүүлсэн байна та. Агуул энэ улс төдөө хүлээн зөвшөөрөхгүйсэн байж та. Хятадын гэрээг ибраад энэ Хятадын нутаг гэж нэг хэсэг гэж байжсэн байж та. А тэгээд тусгаар хийний үед бол энэ манай энэ Сталин Чавесын үед бол энэ ерөөс их Монгол улсыг байгуулсан төрхөлтэй байсан байгаа. А гисэн ч гисэн байж та чат улс төдөө хүлээн зөвшөөрөхгүй. Бүгдийг үстэй тийм нэгдсэн их Монгол ус байгуулж болохгүй. Төвхөн Монгол усыг тусаар тогтоож бол. А тэгээд ийм байдлаар болтой жирэг үлдсэн тал нутгаар болтой жирэг. А энэ жигүүд толгой усыг Японы эсрэг байлд болох сонирхолтой байсан байна. Японы эсрэг рүү байлдах юм бол Монгол усын тусаар тогтоож хөлийн шир. А нөгөө талд нь болтой жирэг Хятадын талсыг ярьсан байна шүү дээ. Өвөр Монголын тань талдаг. Та нар бас Японы эсрэг байлдаарэ гэж. Ийм байдлаар худалдаж ийцсэн. Тэгэхээр энэ 8-аа хийсэн юм байх гэж жирэг Англи Америк усулж байгаа. А тэгээ энэ бүгдийнх нь одоо хохирлон нь шүү дээ. Тэгэхээр энэ new cone хийж байгаа үйл ажиллагаа бол ерөөсөө маш хчүүлээ. Тэд нарын үжил номлол дээр нь байж байгаа даа их хөстэй байлдах хөстэй. Тэг өөрөвдөх юм байхгүй. А тэгээ энэнийх нь жолоос нь болтой жирэг Украиний ард том болж байгаа. Тэгэхээр одоо Оросыг дэмжиж байгаа гэдэг нь Украиний улстай жирэг алуулах хөстэй, гажин утгыг хилүүлэх хөстэй гэсэн үг бишээ. Тэгэхээр энэ улстай жирэг энэний үр дүнд болтой жирэг тэд нарын өмнөөс олон Украинодтой байлдад нас барж ин гажин утга алдаж байна. Там донж байна. Тэгэхээр энэ дайны чанаас нь жохон байгуулж хийлгэж байгаа. А тэр улсууд болтой жирэг илүү одоо муу мохоо байна гэсэн үг. А Украины ард түмний өрөвдөхгүй байгаа биш. Хайрлахгүй байгаа биш. Тэрийг хайрлж ин өрөвдөж байна. А гэтэл үгүй шүү дээ. Чаан жохон байгуулж байгаа. Гур муу мохоо зүйл хийж байгаа. А тэр хүчний хөлтэй зэрэг бас бодолч хэрэгтэй. Жишээлбэл Япон болоод ерөөсө Украинд чивсэн ерөөсө нийлүүлээгүй шүү дээ. А тэрэн шиг одоо ойрд Израилийн бас 40 гаруй одоо нэр нэгтэй хүмүүстэй зэрэг нэгдээд Израиль гэсэн чивсгийн тусламж Украинд үзүүлж болохгүй гэсэн ийм санаачлалыг гаргасан байна. За тэгтээ зэрэг нөгөө сая ярсэн Зеленскийгийн бодлоготой болтож ирэх нийлчих юм л да. Харин Украинд чивсэг нийлүүлээд жишээлбэл одоо Зеленский одоо Еврон хотроос Израилс дээр Iron Dome гэдэг агарын тоталгааноос хамгаалж системөө хөртлөө өгч гэж хүсэжсэн шүү дээ. А тэгэхээр хэрвээ Украин тэрвээ Израил чиргэн жир чивсэг нийлүүлэх дээр хүрэх юм бол дайнд болтож ирэх нөгөө нүүн насстууч ялах болчиход болчих юм л да. Нүүн насстууд ялах юм бол дараа нь Украинд байгаа еврейчүүдийн толгойд хүрнэ. А тийм учраас Зеленский энэ танд Орсын ялаасаа. А тэр тусмаа Жүнгсийн гажинтууд дээр байгаа Азовуудын хөлтэй чирэг устгаасаа гэж хүсэж байгаа.